Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг 2025 оныг хүний нөөцийн тогтвортой хөгжлийг дэмжих жил болгосон. За, энэ хүрээнд эмэгтэй албан хаагчдынхаа эрүүл мэндийг дэмжих дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж, алжаал тайлах wellness центрийг байгуулсан байна. За, тухайн түүн Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгэд ажилладаг 6500 гаруй эмэгтэйчүүдэд эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. За, Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг нь нийт 16 мянган ажилтан албан хаагчтайгаас 40% нь эмэгтэйчүүд байдаг. Тэгвэл хувь нийлүүлсэн нийгэмлэгийн зүгээс эмэгтэйчүүдийнхээ эрүүл мэндийг дэмжих хүрээнд тэдэнд зориулсан хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон эрүүл мэндийг дэмжих алжаал тайлах төвийг байгуулад байна. Тус төв нь нэг удаадаа 20 хүнийг хүлээн авах боломжтой юм а. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг 2025 оныхоо жил бүрийнхаа зорилттой нийцүүлэн хүний нөөцийн хөгжлийг тогтвортой дэмжих жилийн хүрээнд энэ Улаанбаатар Wellness Center гэж одоо том төвийг байгуулсан байна. Энэ нь болохоор Улаанбаатар төмөр замд ажиллаж байгаа 6500 эмэгтэйчүүдэд зорилтот бүлгээ болж байгуулсан цогц тусламж үйлчилгээг үзүүлсэн байгууллага юм аа. Тэгэхээр манай Wellness Center-ийн онцлог гэх юм бол яг тэрийг цогцоор нь тайлж өгч байгаа. Та нэг өдрийн эмчилгээ авсан ч 5 өдөр эмчилгээ авсан ч маш гоё юм амрах, алжаал тайлах, дээрэс нэмээд эмчилгээ үйлчилгээ, хоолны ийм цогц тусламж үйлчилгээ үзүүлж байгаа болохоор илүү давуу талтай байгаа юм. За, зонхилон тохиолдох өвчлөлийн үед бол манай Монгол улсын хэмжээнд эмэгтэйчүүдийн хувьд бол зүрх судасны өвчлөл ихсэж байгаа. Түүнтэй холбоотой даралт ихсэх, за дотоод шүрлийн өвчин гэх мэт сахарны диабет элбэг байгаа тийм. За, хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж тав тухтай орчин бүрдсэн энэхүү төв нь төмөр замчин эмэгтэйчүүдэд саун, маникюр, педикюр зэрэг гоо сайхны үйлчилгээ үзүүлэхээс гадна бариа засал, усан болон цахилгаан эмчилгээ зэрэг эрүүл мэндийн нөхөн сэргээх цогц эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Намайг Алтанчимэг гэдэг, Сайншиндаас ирсэн. Энэхүү wellness төвд би одоо 3 дахь удаага 3 дахь өдрөө явж байна. Wellness төвийн маань үйл ажиллагаа бүхэл эмэгтэйчүүдэд тулгамдсаж байгаа ер нь хэрэгтэй бүхэл үйлчилгээг цогцоор нь шийдэж чадсан их сайхан төв байна. Их тайвширч байна энд ирээд эрүүл зөв хооллолтыг ямар байдгийг бас мэдж авч байна. Бас сайхан амарч байна. Эмчилгээний үйл ажиллагаа ер нь их сайхан сэтгэл хангалуун байна. Их сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд нь бид нарт бас маш их бидний эрүүл мэндэд зөв зохистой их сайхан аппаратуудаар үйлчилж байгаад маш их баяртай байна. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг албан хаагчдынхаа тогтвортой хөгжлийг дэмжих хүрээнд 2025 онд эрүүл мэндийг дэмжих дэд хөтөлбөрийг хэрэгжүүлсэн нь энэ юм а.